Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Танил хүн нэвтрүүлгийн шинэ дугаарыг бэлтгэн хүрэхэд бэлэн болсон байна. Бид энэ удаад Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч Болдоодрын гүн бэлгийг урьж оролцуулахаар түүний ажлын байран дээр ирсэн байгаа. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийг өөрчлөх асуудлаар ажлын хэсэг байгуулагдсантай холбоотой гээд хууль тогтоомжийн хүрээнд одоо тухайн холбооны ерөнхийлөгчийн байр суурийг бас эрхэм үзэгч та бүхэндээ хүргэх зорилготой ингээд ажлын өрөөрөө хамтдаа ороод танил хүн нэвтрүүлэгт орооч гэдэг саналыг хамтдаа тавиад үзье. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан үйлчж гин үү? Шинэ оны минь бид TML-ийн танил хүн нэвтрүүлгээс явж байгаа. Өнөөдөр таны ажлыг сурвалжлуул болох болов бас олон талаар асуултанд хариулт авах юм хэрэг бай. Тийм учраас өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцох боломж юу танд байна уу? Өнөөдөр чи орж болно бол. Манай үйл ажиллагаа энэ хуульчтай холбооны үйл ажиллагааг танилцуулаад байгаа шүү дээ. За. Өнөөдөр та ямар ажилтай байна? Манай хуульчтай холбоо бол нийтдээ 5000 гаруй гишүүнтэй. Тэгээ 5000 гаруй гишүүн маань өөрсдөө бол өдрийн цагаар өөрөөр хэлбэл 1-5 дахад бол ажилтай байдаг. Тэгэхээр ажлын бус цагаар ажилд хараад янз бүрийн хилцүүлэг хурлаа бас хийдэг. Тэгээ зарим хороодынх нь хурал, за заримдаа манай зөвлөлийн хурал энэ төр бол ингээ хагасаа өдр болтгий. Тэгэхээр бид нар ажлын шаардлагаар хагасаа өдр бас зарим үед бол нэлээд төлхөө ажилдаг. За ийшээ суух уу. Тэгэхээр ойрд танах ямар ажилтай байгаад байна? Юун дээр төвлөрч ажиллаж байна? Монголын хуульчдын холбоо шүүгч, прокурор, өмгөөлөгч, за мөн одоо төр болон хувийн хвшилтэд ажиллаж байгаа, хуулийн зөвлөхөөр ажиллаж байгаа энэ хүмүүс бусад хуульч гэж натуралч нараас ордог. Хуульч гэдэг маань хинбэ гэхлээр Монгол улсын одоо магадлал итгэмжлэгдсэн хуулийн сургуулийг төгсөөд 2 жил мэргэжлийн дадлага хийгээд тэгээд одоо хуульчдын холбооноос зохион байгуулдаг хуульчийн сонгон шалруулахын шалгалт гэдгийг өгөөд тэнцсэн хүмүүс нь хуульч гэдэг юм гэрчилгээ авдаг. За энэ гэрчилгээ авснаар бол цаашдаа өмгөөлөгчөөр ажиллах, шүүгчээр ажиллах, прокурор ажиллах эрх нь нэгтгэе гэсэн үг. Тэгээд Монголын хуульчдын холбоо мэргэжлийн хариуцлагын хороотой, за сургалтын хороотой, за мөн одоо өмгөөлөгчдийн, прокурорын, шүүгчдийн хороо гэдэг маш олон хороод ажилладаг. Тэгээ энэ хороодыг бол ерөнхийдөө зангидах чиг үүрэг нь Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгчд одоо оногддог. За энэ үйл ажиллагаанд тамгын газрын дэмжлэг болоод бид нар энэ үйл ажиллагаа явуулдаг юм аа. Тэгэхээр ойрд засгийн газраас ч нэг ажлын хэсэг байгуулагдчихлаа. Үндсэн хуулийг өөрчлөх хэрэгцээ шаардлага байна уу үгүй юу гэдгийг судлах. Тэгэхээр өнгөрсөн парламентын хугацаанд бас өөрчлөнө гэд нам эвслүүд бол тохирч чадаагүй, үндсэн хуулийн өөрчлөлт яваагүй. Энэ удаад бас явах боломж байгаа мó гэж харагдаад байгаа. Та энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг дэмждэг үү эсвэл дэмждэггүй юу? Монгол улсын үндсэн хуулийг одоо бүр энэ хуулийг өөрчилж болохгүй гэсэн ийм сургаал номлол хаач байхгүй. Ийм үзэл баримтлал байхгүй. Тэгэхээр бид нэр засах ёстой үедээ бол засаад шаардлагатай нэмэлт өөрчлөлт бол хийгээд явах ёстой. Гэхдээ аль нэгэн нам хүчний дур сонирхлоор, дур зоргоор эсвэл ямар нэгэн одоо олон улсын байгууллагын донорын нөлөөгөөр ч юм уу. За эсвэл бол одоо жагсаал цуглаан хийдэг төрийн бүс байгууллагын ийм хандлагаар үндсэн хуулийг бол өөрчлөх одоо тийм ээ асуудлыг бол шууд утгаар нь ойлгож болохгүй. Тэгэхээр энэ үндсэн хууль гэдэг бол Монгол улсын өөрийн тусгаар тогтнол бүрийн эрхтэй байдал, Монгол хүмүүсийн одоо оршин байгаа, монголоор байх тэр одоо бүхий л нөхцөлийг бүрдүүлж байгаа хууль байхгүй. Тэгэхээр гадна дотны хүчин зүйл нөлөөллийг хараад үндэсний аюулгүй байдлаа хараад
За ер нь тогтвортой байх талаас нь бол үйлчлэлийг бол хангах ёстой. За нэг ялангуяа одоо энэ эдийн засгийн хямрал болоод байна. Эдийн засгийн одоо хямралыг дагаад нийгмийн хүчин зүйлүүд дээр одоо иргэдийн зүгээс бас одоо цухал төрж байгаа шүү дээ мэдээж. Тэгэхээр яг энэ үеийг ашиглаад бас одоо цаг нь болсон энийг нь өөрчилж хийгээд бас бос одоо шаардлагагүй зүйлс орчихгүй гэсэн юм санаа зовнил бол байдаг. Гэхдээ одоо зайлшгүй шаардлагатай 1-2 зэрэг зүйлийг бол өөрчилж болох юм байна гэсэн ийм бол одоо хувь судлаачийн хувьд бол бодол байна. За Монголын хуульчдын холбоог бид төлөөлж байгаа учраас нийт Монголын хуульч нар манай холбооны гишүүд за эдийн хэдэн хувь нь одоо энэ тал дээр ийм байр суурьтай байна. Энэ зүйл залтыг ингээд өөрчилж хий гэдэг судалгааг бол бид яг ингээд хийх гэж төлөвлөд байж байна. Тэгэхээр аль бие усаар бол ийм байдлаар судалгаа хийж дууссаны дараа Монголын хуульч нар энэ дээр ингэж үзэж шүү гэдэг одоо дүгнэлтийг бол танилцуулах одоо боломжтой болох юм тийм. Үндсэн хуулийг ярихад би өөрөө яг үндсэн хуулийн эрх зүйгээр хичээл заадаг, үндсэн хуулийн эрх зүй процесс гэдэг өөрөө хичээл заадаг судлаач л та. Тэгээд энэ талаасаа бас өөрийн хувийн бодлыг, өөрийн хувийн туршлагыг бас хэтэрхий субъектив байдлаар одоо Монголын хуульчдыг төлөөлж байгаа хүнийхээ хувьд оруулчихвэ гэсэн өөрийнхөө бодлыг бас жоохон дарах ийм бас бодол байгаа. Тэгэхээр бид бол олон хүний саналыг л авч иж хийх ийм шаардлагатай асуудал. Ерөнхийдөө энэ хууль зүйн шинжилх ухаан гэж байна. Энэ хууль зүйн шинжилх ухаан гэдгийг судалсан хүмүүс нь юу гэж бодож байна? Малчин хүн юу гэж бодож байна? Улаанбаатар завж амьдарж байгаа Улаанбаатар хотын иргэн юу гэж үзэж байна гэдгээс тус тусад нь юм дүгнэлтүүд гарах юм байна. Тэгээд зарим нэг зүйлийг дандаа одоо хуульч нарын зөв байж таарахгүй. Бас магадгүй тэр амьдрал практик дээр өөрчлөгдөж хүмүүст одоо амьдралд нь яаж нөлөөлж байгааг бас судлах ёстой. За нөгөө талаас бас хит хавтгаараад ард нийтийн санал асуулгыг хийгээд ард түмнээс ийм зүйлийг асуучаа гэдээ бас хийхлээр үндсэн хуулиа Монголын ард түмэн өөрсдөө танин мэдсэн үгүй гэдэг бас асуудал байна. Тэгэхээр танин мэдсэн мдээгүй гэдэг процессыг эхлээ сайн одоо энэ асуудлыг бол сайн бодж ээж дараагийнхаа алхмыг хийхгүй болвол одоо Их Британи бол жишээ нь Европын холбооноос гарах уу гэдээ ард нийтийн санал асуулга явуулсан чинь гарья гэд өөрсдөө ард түмэн шийдчихлээ шүү дээ. Яг түүнтэй тэр санал асуулга явсны дараа энэ Европын холбоо гэдэг чинь юу ямар байгууллага юм бэ гэж дараа нь хүмүүс нь асууж ирсэн гэж байгаа байхгүй. Одоо яг энэ тулгамдаад байгаа асууж шүү дээ. Тэгэхээр бид үндсэн хуулиар танин мэдээгүй байхдаа бүгдээрээ шуурал за одоо бид ардын хуралтай болёо. Тийм үү? За одоо ерөнхийлөгчийн засаглалтай болёо ч гэдэг юм. Ийм байдлаар санал асуулга хийгээд явах юм бол энэ төрийн чиг үүрэг функц яаж ажиллах вэ? Буцаад тэнд үр дүн гарах уу, үр дагавар гарах уу гэдгийг бол тийм үү? Ард түмэн бас сайн төдийлөн таньж мэдээг байгаа шүү дээ. Тэгэхээр төр засгийн зүгээс. За нийгмийн ялангуяа Монголын хуульчдын зүгээс бол өөрийнхөө мэдж байгаа зүйлсийг ард түмэндээ түгээх үүргийг бол ажлыг бол маш сайн зохион байгуулах хэрэгтэй л гэж ойлгож байна. Ер нь үндсэн хуулийг яагаад өөрчлөх гэдэг юм бэ? Тэр их хурал те ерөнхийлөгч, ерөнхий сайдын эрх мэдлийг ингээд хуваарлаад өгсөн шүү дээ. Ер нь юу нь болохгүй байгаа юм бэ? Үндсэн хуулийн чадамж нь өөрөө шавгдаагүй шүү дээ. Гэхдээ анхны ерөнхийлөгч маань хэлжсэн. Эдгээр бол баг өөрчлөх гэж самрандаа гэд. Тэгээ нэг талдаа бас бодоод их нэ зөвч юм шиг. Цаг хугацааны хүчин зүйл гэж байна л да. 2012-оос 2016 оны хооронд Монголын тэр эрх мэдлийг барьж ирсэн улс төрийн хүчнүүд өөрсдөө тогтворгүй байсан. Энэ тогтворгүй байдлаас 2012-оос 16 онд үйл ажиллагаа явуулж ирсэн. Энэ хүмүүс маань өөрсдөө үйл ажиллагаанд тогтворгүй. За дотроо ив нэгдэлгүй байсан учраас аливаа зүйлийг энэ тогтолцооруугаа одоо тогтолцооноос болоод байна гэдэг ийм байдлаар бол юмд ханддаг өөрсдөө тэгээд ойлгоцсон. Мөн нөгөө талаас ингэж ард түмэнд ойлгуулад байгаа байхгүй. Тэгэхээр тухайн улс төрийн хүчин бас одоо тэр улс төрийн хүчний авсан суудлын тоо энэ гэдэг эн чинь өөр бас шинжлэх ухааны үүдээс ингээ хараад үзэх юм бол нэг тохиолдолд тогтворгүй байдаг зүйл нөгөө тохиолдолд тогтвортой байгаад байна гэдэг чинь яаж ийн бас туйлын буруу юм уу туйлын үнний тухай бид нар өнөөдөр ярьж болохоо болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тэр талаас нь харж л байх хэрэгтэй. Тэгэхээр нөөц нь шавгдаагүй гэж үзэх гээд байна. Нөөц нь шавгдаагүй.
А яг хуу тодорхой хэмжээнд бол өөрчлөлт хийж болно. Цаг үеийн өөрчлөлт нь юу байгаа юм? Цаг үеэ дагаад өөрчлөгдөх ёстой гэдэг шүү дээ. Яг тэр. За одоо би хувь судлаачийн хувьд Монгол улсын иргэн за эсвэл одоо бүр хуульчаа байг л дээ тийм үү? За ингээд бодоход бол энэ Улаанбаатарын утаа гэдэг одоо та битэн өдөр болгон одоо амьсгалж байгаа энэ зүйл шүү дээ. Тэгэхээр энэ бол хуульчийн хувьд нэг талаас харахад бол энэ амьд явах хэрэг баталгаа Улаанбаатарт байхгүй. Тийм үү? Энэ юу юунаас шалтгаалж байна вэ гэхээр бид нар хангалттай эрчим хүчний нөөц байхгүй байна. Нөгөө талаас бол хит их төвлөрж байна. За энэ их төвлөрөл бол өөрөө эргээд эдийн засгийн болоод улс төрийн тусгаар тогтнолын халдшгүй байдал энэ хил хамгаалалт талаас бол бас яг уу сөрөг нөлөөтэй байж тарах гэдэг шүү дээ хит их хотжилт. Гэхдээ бас нэг тодорхой алхмуудыг бас хиймээр санагддаг. Хар хорин суманд 76 айл нэг гишүүн хануулна л та. Тийм үү? Хануулаад аврын чуулганыхаа нээлтийг тэнд хийгээд нэг сургуулийн заалч болно. 76 хүнийг багтаа гэвэл бие тамирын заалч багтана шүү дээ. За ингээд тэнчэнээс явах дарга сайд нарын бүх хүн бүгдээрээ л нэг 570 Lexus M 200 оноод явахгүйгээр бүгднгийн суулгаад нэг автобусын суулгаад явуулаа л та. Тийм үү? Нэг 2 автобусанд бол хүн багтана шүү дээ. Ингэж явуулаад тэр хүмүүс тэнд очиод хуралдаад ийм мессеж өгчих юм бол хар хорин гэдэг газар яах нь вэ? Явандаа нийслэл өөрөө шилжих юм байна гэдэг ойлголт төрөө тэнд хувийн хвшлийн аж ахуйнууд өөрсдөө тэнд очиод яах вэ? Зочд буудлаа бариад, сургуулаа бариад, хороол дүүргүүдээ бариад тэнд юм зарагдчих. Энийг дагаад шууд одоо хаанаас ч увсаас юм уу, баян үлгээс юм уу, хавдаас ирж байгаа нүүдэл ба штэ. Энэ нүүдэл өөрөө хар хорин руу төвлөрч эхэлнэ. Нөгөө талаас тэр алсын аймагуудад байгаа хүмүүс ядаж нэг 300-400 км-ээр яах вэ? Нийслэл нь тэр хүмүүст ойртно. Зайлшгүй одоо хийх юмнуудын нэгт бол энэ орчод байгаа. Энэ нүүдэл өөрөө 10 жил байна уу, 20 жил байна уу хамаахгүй тэр өөрөө тодорхой хэмжээний алхам хийх ёстой. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол ийм зүйлийг хийгээд Улаанбаатар хотыг тийм үү нийслэлийг цаашаа ийм байдлаар хөгжүүлэх чинь энэ үгэл Улаанбаатар нийслэл хот нь Улаанбаатар байна гэсэн энэ үгэлбэрийг асах уу гэдгийг асууч болно шүү дээ. Энэ бол тодорхой асуудал байхгүй тийм. Тэгэхээр иймэрхүү тодорхой асуудлуудыг асуусан зүйтэй гэж бодож байна. За таны өрөөдөө танилцъя. За. За таны номын сан байна те? Mongolian Law Review гэдэг Монголын эрх зүйн хэлэлцүүлэг гэж сэтгүүлийг бид нар 6 дахь жилдээ гаргаж байгаа. Тэгээд энэ 6 дахь жилдээ гаргаж байгаа сэтгүүлүүд манайхаас гаргасан номнууд байна. За энэ одоо бас бидний олцож ирсэн. Энэ одоо толинууд англи, монгол тойл гэдэг. За энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх асуудлаар би бас тодорхой хэмжээний судалгаа хийгээд бас нийгэмд ахиц тэгшил авчирсан гэж боддгийн хувийнхаа хувьд. За манай хууль зүйн үндэсний хүрээлэн гэж одоо байгуулга байгаа шүү дээ. Бидний хувьд бол тэгэхээр энэ хууль зүйн үндэсний хүрээлэнгийн үйл ажиллагаатай ажиллагааг би бол Эрдэнэт нарийн бичгийн дараагаар ажиллаж байсан. Тэгэхээр энэ crime prevention гэдэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх талын номнууд энэ одоо эрх зүйн их төлөвч гэдэг одоо манай Монголын урдаа ирдэг том эрдэмт Наран гэрэл агш юм. Тэгэхээр энэ Black's Law Dictionary гэдэг одоо энэ common law буюу гадны англи хэлтэй орнууд ингэж томьёолдог юм уу да энэ бас төлөвчмүүд байна. За энд одоо Монголын хуульчтай холбооны удирдах зөвлөлийг Монголын хуульчтай холбооны ерөнхийлөгч нөрөө удирддаг. Тэрийг ийм алхахтай. Тэгээд бас тодорхой хэмжээгээр нэг шашин шүтлэг гэдэг учраас ном хийчихэж байгаа. За энэ манай наавын шинжлэх ухааны активын жинхэнэ гишүүн. Активчаа сонгоцсон жуух чиг гэдэг энд ингээ би тавьчихсан. Таныг хуульч болоход аавтай нөлөөлсөн үү? Тэгээ ер нь бол аав нөлөөлсөн да. Та ер нь аавтайгаа их адилхан тий. Одоо тэгжил ярьдаг шүү дээ. Тэгээд энэ ус унаад их сургуульд байхаас эхлээл ус унсан. Тэгэл ямар нэгэн байдлаар ерөөсөө ус унлаа гэж ерөөсөө огт санаагаар унаагүй инкл ёстой юм шиг л тэгээ нэг аавын хүү гэдэг шиг нэг тэгэл ийм л болчиход байгаа. Та ихээсээ хэдүүлээ? Би чинь дээрээ нэг ихчтэй. Ихч маань бас хуульч. Оо за. Санхүү эдийн засгийн дээд сургуульд бизнес эрх зүй хичээл заадаг. Ээж маань Булган аймгийн Монгол сумын харьяат Сүрэнгийн хоёрын чимэг гээд бас Монгол улсын их сургуулийн хуулийн ангийг төгссөн. Тэгээ сэтгүүлч Яруу найрагч гэдгээр хүмүүс мэддэг юм да. Одоо энэ хан шуу, хан жаргал, талын Монгол айл гээд дууны шилэгний Яруу найрагч гэхлээр бас хүмүүс мэддэг. Тийм хүн байдаг.
За аав бол Монголын одоо өнөө цагийн гэх юм уу да. Орд өмнө Монголын түүхийг бичлэлсэн олон түүхчдийн үеийг залгамжлаад одоо цагтаа бол бас түүхчид дундаа нэр хүндтэй түүхчдийн нуур царайг илэрхийлж явж байгаа Жигсдийн Болбаатар гэдэг одоо Булган аймгийн Бугт сумын харьяат активч хүн байдаг. Тэглгүй яах вэ? Танилгүй яах вэ те? За энэ юу шагнал вэ? Тэр энэ Монголын улаан загалмай нийгэмлэгийн эрх зүйн байдлыг яаж сайжруулах вэ гэдэг талаас одоо хуулийн зөвлөгөө өгөөч гэдэг 2 жилийн өмнөөс би хамтран ажилласан. Их хурлын гишүүн Нямагийн инх бол гэдэг шүү дээ. Инх бол ах маань санал тавиад тэгээд ингээд энэ хуулийн төсөл дээр нь ажиллаад хуульч талаас ерөнхийдөө энэ техник талаас нь яах юм, хууль зүйн техникийн яах юм талаас нь ажиллаад хууль батлуулсан. Энд одоо бүр одоо юу гэдгиймдээ урд нь авч яасан шагнал урамшуул медалаас илүүтэй их баярлж авсан. Яагаад гэвэл би Монголын улаан загалмай нийгэмлэгийн төлөө би юм хийгээгүй. Би тэнд хөдөө ажиллаж байгаа малчин хүний төлөө юм хийснийг минь бүр яг одоо юу гэдгийг шууд одоо илэрхийлэгдэх утгаар нь миний одоо ажил хөдөлмөрийг үнэлээд өгсөн гэдэг ингээд баярлалаа энэ чинь ингээд хадгалаад байж байгаа тийм. За энд нэг юм самбар үе. Энэ самбарыг ярихгүй болохгүй. Ажлаа төлөвлөхөөр энэ дээр ярьдаг. Тодорхой хэмжээгээр бид нар видео сургалт хичээл ордог. За дээрээс нь бас нөгөө би өөрөө бас их сургууль багшилдаг учраас бас шавнаар орж ирээд одоо докторийн диссертац юм магистрийн хамгаалтынхаа өмнө юмнууд ярина. Тэгэхээр энэ чинь нэг 4-5 хүн сууж аваад бас энэ дээрээ самбар дээр хичээл заачна тий. та хэдэн жил багшилж байна? Би 2003 онд анх хичээл заасан. Багшаа гэж дуудуулах гоё юу? Эсвэл ерөнхийлөгч үү? Эсвэл судлаачаа? Багшаа гэх нь гоё шүү дээ. Ер нь хүн чинь хүний нэг бахархал гоё юм чинь нэг шүүх хуралд орсон ч гэсэндээ одоо нэг шавын шүүгч болцсон, эсвэл прокурор болцсон, эсвэл би жишээ нь өмгөөлөгчөөр орж байгаа гэхэд миний эсрэг тал гэдэг юм уу да. Талаас шав маань орж ирээд бас ингээд бас цохилттой гой үндэслэгээ зарихад бол бас л хүн огчдөг шүү дээ. Бас гоё санагддаг тийм. Тэгэхээр бол шавнараараа бахархах гэдэг юм уу тийм үзэл бол ойрын хэдэн жилд эхэндээ бол мэдэхгүй дүн тавьдаг юм хатуу харгисан хүн л орж ирэл та нар муу сайн тэгэл оюутнуудаа загнаад байдагс. Сүүлийн хэдэн жилээс бол бас энэ багш гэдэгээрээ бахархаад оюутнуудаа бас нэлээ одоо энэ тэнд сайн явж байгааг нь хараад их гоё санагдаад байгаа шүү дээ. Нам суугаад байгаа мó та тэгвэл. Одоо нам сууж байгаа гэх юм уу да тий. За энэ хаанхынхоо. За энэ Булган аймгийн Тишиг суманд байдаг Тавтын гол гэдэг юм голын зураг байна. 2013 онд манай одоо авгах гүрсэд гэдэг зураач ах маань бэлгэлсэн. Тэгээд энд ер нь хаймартай бол хүн нутаг басаа бодоод ингэ хийж явах хэвээр зураг тавьж байгаа зүйтэй юм болоо гэж тавьсан юм аа. Би арбитрчаар ажиллаж байсан. За. Тий, арбитрч гэдэг маань одоо нэг төрлийн одоо шүүгч юм уу да. Монголын олон улсын үндэсний арбитрийн юм шагнал авч ирсэн. Тэгэхэд одоо ингэж бас Монгол бичгээр өгөөд бичээд ингэж Болбаатарын гүнбэлэг гэж бичээд ийм борсуулаас өгч ирсэн. Ийм зүйл байна. Манайх ер нь ийм их сонин. Хэрвээ бид өөрсдийнхөө бүтээлийг өөрийнхөө бичсэн номыг аав ээжийнхаа бичсэн номыг манай ихч бас ном бичиж байгаа юм тийм ээ. Тэгэхээр ингэ ном бичээд хийх юм бол нэг ийм шкаф бол нэгийг хийхэд бол элбэг дүүрэн шүү. За. Тий. Тэгэхээр номоор бол бид нэр өөрсдөө энэ амьдралыг залгуулж одоо тийм үү. Номоор ном чамдан сурч одоо номд мөргөж гэдэг юм уу тийм үү. Амьдрал маань өдий зэрэгтэй учраас бол номыг бол их шүтдэг. Би ч 8 дугаар ангиас хүүхдийн ном бичээд 9 дугаар ангид анх хэвлүүлж илаа шүү дээ. За анхны номуудын маань нэг бол одоо энэ Болбаатарын гүнбэлэг гэдэг ийм ном биччихлээ. Би ч юм таартай гэдэг. Одоо хүүхдийн өсвөр насныхаа үед бичижсэн ном гэсэн үг шүү дээ. Ийм ном байдгийн. Тэгээд хүүхдийн номнуудаас бол одоо улаан халтар Майамид гэдэг
ном бичижсэн, Цуслан гээд ном бичижсэн. За 1996 онд би Оросын одоо зохиолч Николай Носовын Фантазиори гэдэг номыг бас орчуулад хэвлүүлж байлаа. Тэгээд дараа нь хөгжилтэй гэр бүл гээд бас Николай Носовын хүүхдийн номыг орчуулж байсан. Тэгэхээр энэ номтой нөхөрлүүлж байгаа ном юм та ойр байхад ээж аав маань их одоо гэр бүлийн хүмүүжил гэж байдаг шүү дээ. Нэг онцгой хүмүүжил. Тэрийг бол маш их сайн ойлгуулсан. Одоо ширээний ном гэдэг юм уу да? Бирагийн чимэд гэж Эрдэмтэн багшийн маань төрийг засах ёс гэдэг иш үг гэдэг юм байна. Ялангуяа энэ чимэд багшийнхаа номыг бол нэлээ их эргүүлж үзнэ. Тий. За энэ хуулийн амин сүнс гэдэг энэ Наран гэрэл багшийн сая гаргасан ном байна. За билийсэн тэгээд багш нар ном өгөхдөө нэг мартчихгүй. Одоо энэ хуулийн маань багш нар бол дараа нэг тарахтаа ой чи тэр хэсгийн тэр бүлийн тэрэн дээр нь юу гэж бодож ингэ цогж асуудаг учраас бид нар бас энэ хүнээс багш нараас ном авчаад энэ даалгавартай юм шиг уншина. Тийм бай. Тий. Тэгэхээр эн чинь бид нарыг бас хүмүүжүүлэл байгаа одоо тийм ээ. Тэгэхээр хотод бас утаатай байна, хэцүү байна гэл зарим хүмүүсийг ингэж нийгмийн сүлжээг харж байхаар за яшиг зүгээр хөдөө гараад амьдэрчдэг юм уу гэд. Яг үнэндээ бол хөдөө чинь бас хэцүү шүү дээ тий. Малчтын өдөр тутмын аж амьдралыг мэддэг хүний хувьд бол бас тэд нар үл чадхааргүй харагдаад байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр ерөөсө малчин байна гэдэг чинь өөрөө шинжлэх ухаан байхгүй юу? Хамгийн том тусгаар тогтнолыг илэрхийлэгч. Хөдөө орон нутагт малчтад туслалаа, та нар хотынхын тэзээд тусалж ирсэн, малынхаа үнийг буулгасан юм уу, та нар махны чүүн өндөр байна гэж яриад байгаа хүмүүс бол тэр амьдралыг ойлгохгүй, Монгол улсын тусгаар тогтнолыг ойлгохгүй хүмүүс байхгүй. Малчин бол жинхэнэ тусгаар тогтносон байхгүй. Та биднээс тийм үү илүүтэйгээр тусгаар тогтнолын бэлэг тэмдэг болоод тэр тусгаар тогтнолыг өөрөө авч явж байна. Тэр хүн өөрөө яаж байна? Үйлдвэрлэлээ эрхэлж байна. Тэр хүн өөрөө малаа хариулж байна. Тэр хүн өөрөө тэр орчин дотор энэ уулын цаана юу байгаа вэ гэдгээс үл шалтгаалаад тийм үү? Тэр хүн тусгаар тогтносон амьдралыг тэр Монгол 5 хантайг дотор бий болгож чадж байгаа байхгүй. Тэгэхээр элэг бүтэн амьдрах, монголоор амьдрах тэр ёсыг тэр хүн хадгалж байгаа учраас тэр малчин туслах ёстой. Бид нэр тэр хүмүүсийг шахаад суурин соёл иргэнш рүү оруулаад фермерийн аж ахуй байгууллаа. Наад нүүдлийн мал аж ахуйг болоо. Тийм үү? Үр ашиг бага байна. Энд чинь нэг амбаар дотор нь 10 үнээг хийгээд 10 үнэ нь яг уу энэ байшин дотор байдаг үнэ чинь юу шүү дээ. Ер нь бол тосол мосол хэлбэлдэг шүү дээ. Одоо энэ тэр фермийн үнэ гэдэг маш их ажиллагаатай. Тэр тийм байдал руу нэг их шахах гээд авах шаардлагагүй. Мэдээж эдийн засгийн үр ашигтай тооцоотой байгаа хүмүүс бол чинь фермийн аж ахуйг эрхлэх нь зүйтэй. А гэхдээ уламжлалт аж ахуй руугаа бол нүүдлийн аж ахуй руугаа нэг их тийм дээрээс харсан үнцгтэй буруу шаасан маягаар бол ярих шиг тийм ухаан юм бол байхгүй. Өнөөдөр чинь та ямар ажилтай байгаа вэ? Ерөнхийдөө ажлаа нуугуулсан уу? Нилээх бичиг заасны л ажилтай байд юм ээ өнөөдөр. Тэгээд өнөөдрийн ажил өнөөдөр чинь бас өнгөрж байгаа учраас юу ойрхон нэг адуу мал явъя гэж бодож ирсэн. Тэгээд та завтаа бол хамт явж үзэх юм. Тэгээ сайхан. Бас нэг салхинд гараад ирэхгүй. Тэгээ. Ойрхон манайх их ойрхон. Тэгэхээр хууль зүйн үндэсний хүрээлэнд бас олон жил ажилласан байна. Бид нөгөө ордонд хуулийн төсөл хэлэлцэж яхад нэг зүйлийг анзаардгийг. Хуулиуд нэлээ их алдаатай байдаг. Тэгээ би энэ нөгөө давхар нөгөө доор нь ажилдаг аппарат нь нэлээ муу ажиллаад идэм болов. Нөгөө хууль санаачлагчаасаа гадна жоохон чадамж нь муу байгаад идэм болов гэж анзаараад идгийг. Бараг нэг 6 удаа хуулиулаа гэхэд
дөрвийн тэр чигтэн цасдаг ч юм уу тиймэрхүү зүйлүүд анзаарэгддэг л та. Тийм юм байна. Одоо байгаа юм байгаа гэхээр чигээр нь хэлэхгүй болохгүй тийм ээ. Би их хурлын даргын зөвлөхөөр ажиллаж байхад хамгийн сүүлд нөгөө их хурлын дарга дээр очиод одоо хянагдсан шүү дээ. Нэг техникийн алдаа байна уу юм гэдэг. Тэгэхээр тэр үед би бас харддаг л байсан юм. Чуулганаар ороод ирсэн их хурлын дарга гарын усыг зурхаж байгаа хуулийн дээр үг үсгийн алдаатай. За утга зүйн алдаагаа байг тийм үү? Үг үсгийн алдаатай, техникийн алдаатай юмнуудаас орж ирдэг. Хамгийн наацх. Тэгэхээр энэ юу харагдаад байна вэ гэхээр ер нь үндсэндээ энэ хууль боловсруулаад энэ хууль тогтоох үйл ажиллагаа чи яг ном ёсороо бол нэг 12 шатаар дамждаг байхгүй юу? Анх иргэдээс өгсөн санал тэгээд тухайн яам нь өөрөө тэрийг боловсруулаа. За тэгээд тэр яам юм уу одоо их хурлын гишүүн өөрөө боловсруулаад оруулж ирээд тэр нь хоорондоо бие энэрүүгээ танаа салбарт ямар вэ нэг яамдууд явж байгаа шүү дээ хооронд. За тэгээд байнгын орно чуулганаар орно гэдээ ингээ явхлаар маш олон хүн тэрийг уншдаг тийм ээ. Тэр олон шат амжилтыг уншихад л тэнд үг үсгийн алдаа байна гэдэг чинь л амар байгаа үстэй. Зарим нэг хэсэгтэр бол нөгөө нэг хууль зүйн утга санаа гэдгийг бас нэг харахыг хас илүүтэй энэ цаг нарт их шахагдаад байна гэж харагдаад идэв. Жишээлбэл 7 хоногийн дотор хариугаа өгөө энэ хуулийн төсөл тэгээд ирдэг байхгүй. Тэгэхээр нөгөөдгий чинь бас нэг хүн одоо уншаад уншихгүй бол зарчмын зөвлөгөө санал зарчмын хувьд дэмжиж байна гэсэн нэг юм билүү хөхтэй. Ийм цаас бие энэ рүүгээ шидэд байна уу. Тэгэхээр бас нэг хитрхи яаруу дээрээс нь хууль боловсруулах үйл ажиллагаанд тодорхой хугацаа тавьж өгöd тэрэн дээрээ тодорхой сэтгэл гаргаад ажиллах зүйл дотоод байна гэдэг санал нэгтэй. Та ер нь өөрөө жолоогоо бариад байна уу? Яг үдэ нэг хувийн тэр амралтын өдөр энэ төр бол ингээл өөрөө л барина л да. Жолоо бариа явж байхад бас хэцүү шттэ тий. Сая хүртэл нэг том автобус тэнийг бол шахаал гарлаа. Тэгэл гинт одоо гарцгүй газараар явган хөнгүүгэл гараад ирнэ. Ер нь их хосолтой. За зарим хүн бол одоо энэ замын хөдөлгөөнд оролцохтой бол одоо шонхруу тулаанд ордог гэдэг шиг. Ер нь бас шүд зуулттай ч юм уу. Дайнд орох гэж байгаа юм шиг явж штэ. Тэгээ энэ бол бидний хотын соёл бас төлөвшөөг байгаагийн нэг шинжилтэй. Тэгэхээр эргэцэн соёл гэдэг бол өөрөө энэ нийгмийг өөрийг нь авч явах хамгийн гол ойлголт байхгүй. Тэгэхээр эргэцэн соёлтой байна гэдэг бол цаашаа гэмт хэрэг гарахгүй улс орон өөрөө хөгжинэ. За үүнийгээ дагаад соёлтой байгаа хүмүүсийн амьдрал өөрөө амар амгалан байдаг. Тэгэхээр амар амгалан байх айдсгүй амьдрахад бол энэ хотын соёл зайлшгүй нөлөөтэй юм аа. За Монголын хуульчдын холбооноос санаачлаад энэ хотын цээр гэдэг юм эргэцэн соёлыг бий болгох. Зөвхөн Улаанбаатар хотын төвшөнд биш шүү. Ер нь ингээд суурин газруудын хүмүүсийн амьдралыг одоо эргэцэн соёлыг бол төлөвшүүлэх талаар бол тодорхой хэмжээний арга хэмжээнүүд явж байгаа. Тэгээ та нар бас зарим нь үзсэн баг. Тий, шторкнууд явуулсан. Тэр үзчихсэн тий. Тэгэхээр энэ дээр бол бид нэр зөвхөн хуулийг тайлбарлахдаа ингэж хууль зөрчил тэгнь ингүүл буруу шүү гэхээсээ илүүтэй бид юу хийж байгаа. Бас нэг энгийн ойлгомжтой төвшөнд нь бас тайлбарлая гэсэн юм зорилго тавьж байгаа юм л та. Хотын цай. Монголчууд сайн сүнийхэн дээжийг тэнгэр бурхандаа өргөдөг эртний уламжлалтай билээ. Полкон дээрээс өргөнө гэдгийг юу н бодоод үзэхэд бол биднес монгол хүн бол тооноороо одоо сүгийнхаа дээжийг өргөж явахдаа ялгаа байхгүй агаар нэг юм. Ингээ өргөж байгаа тохиолдолд энийг бол бөөгийн ёсоор бол шууд нүгэл гэж үздэг. Нөгөө 5 давхраас өргөчдөг. Тэр чинь дээшээ биш, доошоо шууд унчиж байгаа асуудал байхгүй. Бусдын эрх эд хөрөнгө эрхэд халдснаар иргэний хуульд заасны дагуу гим хор арилгуулах асуудлыг эрхэн зөрчигдсөн этгээд шүүхэд гаргах эрхтэй байдаг. Тэгэхээр болж өгвөл бид нөө сайхан орцоороо гараад сайхан мандах нарандаа харж зогсож байгаа 400 хүстэйг одоо 10 зүгээ байсгаж нарандаа хангаатлагыг байсгаж цай сүнэд дэж өргөж байх юм бол биднээсийн сансан дугаар ерөөл маань ёсчлон биелэх юм бол дамжиггүй юм аа гэж ойлгож байна. Жаягаараа бол өрдөөсөө яг л хүний одоо тулгуур буюу хоёр хөл одоо хөрс ногоон дэлхий дээрээ зогсоод дээшэл өргөх ёстой. Цайны дээж маань одоо будгийг лакийг хүүлдэг. За тэр буусан газараа бол толон үүсгдэг. Тэгэхээр энэ нь болохоор угаагаад арилдаггүй. За заавал одоо өнгөлүүлэх юм уу, бодуулах шаардлага гардаг.
Энэ бол одоо буян биш хатуу цээртэй зүйл. Ийм та сайныхаа дээжийг өргөхдөө бусдын эрхийг хүндэтгэж, бусдын эд хөрөнгөнд гим хор учруулахгүй байх шаардлагатай байна. Цайныхаа дээжийг орцноосоо гараад өргөж байхыг та бүхэндээ уриалж байна. Монгол хүн тооноороо цацлаан өргөдөггүй. Хотын цай. Мөн нөгөө талаас бол энэ хотын гудамжинд хог хаях. За тэгээд энэ замын хөдөлгөөнд оролцож байгаа хүмүүс бие бинийгээ хөндлөх тал дээр бол ийм талаас нь хараач. Бууж ирэл бие бинийхээ өдөршөлсөн хаяал зодолж байгаа юм тийм үү? Бас тэрнээсээ кайф авдсан байгаа ч зарим хүн бодвол тийм үү? Тэгэхээр тэр мэрийг бол болох хэрэгтэй. Энгийн төвшөнтэй ойлгуулъя гэдээ бид нар ийм гэмтрээс өртсөн сэргийлэх ажлын хүрээнд ажил зохиогоод байгаа. Тэгэхээр энэ жижигхэн юмнаас бол хүний амьдрал тэшээрээс гай байхгүй юу? Гэмт хэрэгтэн угаасаа ихээс төрөхтэй гэмт хэрэгтэн төрдөг л байхгүй. Тэгэхээр гай бол маш их байгаа. Тэгэхээр энэ инэрэнгүү хүмүүнлэг иргэний ардсны зохицуулан хөгжүүлнэ гэдэг чинь өөрөө тэр хүмүүнлэг байна гэдэг чинь инэрэнгүү байна гэдэг чинь тэр юу байх вэ гэхлээр бид нар энэ тэр инэрэнгүү байх хүмүүнлэг байх юу вэ гэдгийг энэ хойд залуу үедээ бол бид нар зааж өгөх хэрэгтэй байхгүй. Хууль юм байна. Ингэж амьдралынхаа энэ хэсгийг ингэж өөрчил гэж хэлж явах ийм шаардлагатай юм байна лээ. Тэгээд хотын цэвэргээд хийсэн нийслэлийн засаг даргын тамгын газар иргэдийн хурал. За одоо хуульцууд та тэргийн яам бол бас тийм жишээ. Энэ их гоё ажил болно. Энэ дэлгэрээд явах тал. Таныг ингээд яг хөдөөний хүн шиг ингээд бас морь малтай их ойрхон байгаадахаар гайхаж байна л та. Миний өвөө бол Тэгчингийн сүрэн гэж одоо чор сүрэн гэдэг нь бол хялдартай. Ийм уяач юм байсан. Миний одоо ээж яав. Булган Эрдэнтийн наадамд их олмоор харигдуулсан. Тэр хүмүүнээс бас нэг жоон цусны юм үлдсэн юм шиг. Аавын талд бас зүгээр асууж яхад бол манай аавын аавч одоо өвөө маань нэгдлийн дарга байсан. Бас морь уралдуулж лээсэн юм. Гэхдээ нэг гавьтай биш нэг тэр хүн тэндээ оролдож лээсэн. Тэгээд сүүлд бол яг би чинь Багдаа бол Улаанбаатарт хүүхдийн зуны амралтаар бол Улаанбаатарт бол байж үзээгүй байхгүй. Ер нь тий. Тэгээд Булган Эрдэнэт нэг бол аймгийн төв дээр нэг бол Эрдэнэт хотод эйгүү бол одоо энэ Эрдэнэтийн сайн мэддэг байх. Бүрэн бүсд гэдэг урталт мэт. Бүрэн бүсдэд одоо нагцын дал морь малны ажилд оролцоод одоо хамгийн одоо юу гэдгийм та муу ажлыг би хийдэг. Би чинь Багдаа их моралог том биетэй хөвгт байсан учраас хурдны моринд бол томддог. Гэхдээ одоо морь баалгах тийм үү? Эсвэл хөлс авах энэ ажилд бол тий. Үеийн хөвгтүүд бол арай жижигхэн биетэй сэргэлэн цаваа бол нөгөө уралдаад ирсэн хүмүүс чинь нэр хүндтэй. Тэр хаймарт нэг хөдөн цай салгилсан. Би бол тэр нэг наран шарагдсан нэг тийм хөвгтөлөө 2-3 жил. Тэгээд Эрдэнэтийн бүрэн бүсд одоо Булган аймгийн орхон сум байхгүй. Бүрэн бүсдэд бол бас 2-3 жил сайхан адуутай ойрхон байсан. Тэгээ шөнө нас нөгөө нутгийн хөвгтөд одоо мал ман чанж анж. Тэгэл ер нь морины талаарх нь мэдлэг бол яг тэндээс бол ойлголт авчиж байгаа. Гэтэ бас их дурлаагүй байж сүүлд манай хүү бас нэг морь малны төртэй болоод сонирхоод найз нөхд маань үйдэг. Одоо энэ улсын их хурлын гишүүн Арангаан аймгийн их Таймар сумын одоо Ган зэргийн Тэмүүлэн гэдэг залуу шүү дээ. Бид ч мөр багын найзууд байхгүй нэг ангийн. Тэгээд Тэмүүлэн манай хүүднийг үрээ илгэлсэн. За тэгээд нөгөө үрээг нь хүн үрээ илгэлж байгаа юм чинь ингээд баг нагцд өгсөн. Баг нагц уяад эхэлсэн чинь нөгөө тхэн хурдлаад л тэгээд одоо нэг өөр юм ороод ирэхэр чинь бас нэг хүний нэг монгол хүний нэг огших сэтгэл байна. Тэгээ одоо бодсон 6-7 жил бас ерөөсөө тэгэл тасралтгүй морь малтай холбоотой явсан байна. Өнгөрсөн наадмуудаар хэр сайхан наадсан та? Морь хурдан байв уу? За өнгөрсөн жилийн 2016 оны налах дүүргийн наадамд бол миний хээр азрах төрүүлсэн. За мөн Булган аймгийн Ишүүн өндөр суманд нэг даагмард болсон тэр маань төрүүлсэн. Тэгээ би бол нэг их том наадамд оролдоод явах цаг болцоо бас байхгүй. Бас энэ ч бас нэлээд их хөрөнгө бүлтэй хүмүүс цаг боломжоо зарцуулж энэ том наадмад оролдоод байгаа шүү дээ. Дундуурхан ирэх бол байна тийм. Сум аймгийн наадамд одоо энэ дүүргийн наадамд
энэ авдаа энэ хаашаа гачвар тосхон Овны наадам. Овны наадам гэдэг явах юм бол их олон хэрэг авсан. Тий. Тэгэхээр нэг аймаг сумын багцаатай л одоохондоо уралдаж байгаа. Нэг мөрөөдөл байна. Монгол хүн болж төрсний нэг мөрөөдөл байна. Бүр нэг бүх ажлаа хаяад нэг өөрөө нэг гардаад хүүтэйгээ хамт нэг зөв буруугаа өөрөө мэдээд нэг өөрийгөө сорж үзсэн гэсэн бас бодлоо л да. Одоо маш олон номнууд гарчиж байна юм байна. Тэгэхээр тэр номнуудыг судалж байгаа бас харьцуулж үзээд нэг сайхан үзчихмээр санагдал байгаа. Тий. Нөгөө өвөл одоо бас нэг морины ажил хийгээл хүүхдүүд бас нэг нус хацартаа наацсан таараал тий. Тэгээд хуйлж хүн бэжж бас их байдал өөр байх юм байх гэж бодсон. Өвөл та ер нь морины ажил хийх юм байдаггүй мэн тий. Энэ Монгол улс чинь хүүхдийн эрхийн конвенц хөдөлмөрийн байгууллагын олон конвенцэд нэгдсэн байдаг байхгүй. Тэгэхээр бид нар нэг талаасаа морин сонирхолтой монгол хүн, нөгөө талаасаа бид нар хууль номоос сахих ёстой юм байна. Тэгэхээр нийгэмд Монгол улсын их хурл өөрөө саяхан баталсан олон гэрээнүүд байдаг. Хаврын уралдаан бол хүүхдийн эрхийг зөрчиж байна гэдэг олон улсын байгууллагууд шаардлага тавиад байдаг. Тэгэхээр бид нар зунал сайхан уралдаж байна. Хаврын уралдаанд бол уралдахгүй 5 сарын 1-ээс хойш уралдана л гэсэн тийм л бодолтой байна. Тэг яалтчгүй өвлийн наадам ер нь бол томчуудын наадам тий хүүхдийн хувь заяагаар наадж ийн гэдэг их хэвлэл мэдээллийнхэн ч бас эсэргүүцтэй уурдаг. Яг хуу 3 сарын 1-ээс байж болох юм байна гэсэн судалгааны ажил бид нар хийсэн. За. Тэгээд монголчин өөрөө цаг агаарын хувьд энэ цаг агаарын 4 бүсчлэлтэй байдаг. Тэгэхээр 3 сарын 1-ээс хойш бол Говийн аймагуд, Урд аймагуд бол байж болох юм байна. Тэнд бол хойд одоо Сэлэнг аймаг, Өмнөговь аймгийн хооронд ингээ харахад бол 10-аас 15 градусын зөрүүтэй байх тохиолдол байдаг юм байна. Тэгэхээр үүнийг хараад энэ градусын зөрөөнөөс шалтгаалуулаад бол бид нар бүсчлээд урдаас эхлээ 3 сарын 1, 4 сарын 1 гэдгийг 3 сарын 15 гэдэг юм ингээд явсараа бүсчилж болох юм байна гэсэн санаа оруулсан. За харамсалтай нь бол тэр болгон бол бас тэр талаар шийдэгдэхгүй. Манай одоо яг шийдвэр гаргаж байгаа сайдын хөтөлбөрийн сайдын тушаал гэдгийг сайдын тушаалд бол 5 сарын 1 хүртэл хүүхд болохгүй гэсэн ийм шийдвэр гарсан байна. Тэгэхээр бид нар бол одоо тэрийг дагаал явж байгаа. Хүүхэд та хинээр онуулж байна? Хүүхэд бол бас хэцүү. Ах トゥ хүүхдүүд за манай хүү чинь бас унжсэн шүү дээ. Одоо 13 та болчлоо ер нь мориноос хасагдсан. Тэгэл бас л хүүхэд бол хэцүү. Хоёр зур одоо ах トゥ гийн хүүхдүүдээ гойн тэгээ зарим нэг одоо бүр үнэхээр нэг морин сонирхолтой хүүхдүүд байвал бас манай энэ уяач хүүхдээ сургаад тэгээд яг ингээд ээж автаа авчираад ингээд морин сургаад уралдуулах тэр тал дээр бол бас одоо нэг асуудал гэхдээ зам бол одоо нэг монгол соёл учраас бол бид нар хүүхдээ олоод яаж игээл уралдчихлаа. Хаврын уралдаанд бол хүний хүүхдийн хацрыг харьчих гэдэг явах бас хэцүү л дээ. За танайхан өвсөө буулгаж байна тий. Тий. Гаднаас нь харахад бол энийг өргөө дийшээ ачиж чадахгүй юу? Энэ дийлэхгүй л дээ. Та чи сумын зан цолтой гэсэн биз дээ. Тий. Өнгөрөөд унгаачлаа. Яагаад үргэлжлүүлээ барилдаагүй? 9-р ангитай 2 жил 7-8 дугаар ангитай чудагийн секцэнд явдаг байсан. За. Нүдний хаалганд ороод. Тэгээ ерөнхийдөө хөдөлгөөн харьцсан байсан. Бүр сүүлд юу болсон. 23 настай зүгээр дор хөдлөд гараад барилцсан чинь төрөлчихгүй. Хаан тэр булганы хишиг өндөр сумд 23 өдөр болсон. Одоо чинь тогтмол бэлтгэл хийдэг хүн барилдахгүй бол. Зүгээр нэг хүн явж байгаад очиж барилцдаг өнгөрцөн шүү дээ. Спорт бол сайн хөгжилтэй. За бидний урилгыг хүлээн аваад нэвтрүүлэгт маань төчилсөн танд маш их баярлалаа. Таны ажилд өндөр амжилт хүсье. Магадгүй би асуугаагүй та бас нэг ярьчихмаар байсан юм да гэсэн зүйл байна уу? Юу байх вэ? Тэгээ сайхан дэлгэр сайхан амьдралыг өдрөөр хараад. Их юм болгоомж нэг шунаад авахгүй. Хэрэгцээгээ хязгаарлаад, эдийн засгийн хэрэгцээгээ хязгаарлаад. Тэгээ урагшаа хараад амьдрахад зоригтой, төвчээртэй. Нэг хүний өдөөс их цараад амьдрах сайхан байна. Гэж амьдраарай гэж танаа уран бүтээлч нарт мөн телевиз үзэж байгаа олон хүмүүндээ өрөө. Монгол улс гоё олноо, бид нар гоё болгоно. За баярлалаа тань. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ танил хүн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай үзэгчдээ.